За тэр яах. Дараагийнхын тоглоомроор. Дараагийн тоглоом болохоор киоск. Тэ. Киоск хүмсний мухлаг гэсэн үг. Жижигхэн хүмсний мухлаг. Монголоор бол түүц. За хүн амар хоол хийхэндээ кофе цэн хаан дуурад байна уу? Ой хүүхдээ би танаа боос үү? Сүүлийн хүнийх удаа ажиллаагүй би чамаа удаа ажиллана гэж бодож байна. Тэгээ ян зүрийн тээ тийм сүнслэг ийм юмнууд би тухай яриад хэлсэн билгэн. Тэгээ нэг өдөр ажилдаа ирэх болцсон гинэ. Тэгээ тэрнээс дахиж юм сонсоо. Хан дээр тэмдэглэл үлдээсэн байгаа. Тэр бити тоогоорой. Жорын тусламж хэрэгтэй байх юм бол одоо нэг ширэн дээр байгаа хоолны номноос хараараа гинэ. Тамруу. Манай шүний киоск тавтай. Шүний 12 цагт ер нь тэгтээ хий хоол авах гээд ер нь явж идэм бол бүүргэр мүүргэр хот дог энэ төргээд чамайг харж байгаа юм те чи шинэ хүн нөө үлгэн би шүн ингээ ганцаараа эрдгүүлдэг гэхдээ би амар өлсөд байна гинэ зүгээр дан хот дог авъя гэж за хот дог хийчих хот дог яаж хийхээ сосиск талах байцаа тэгээд горчиз юу гинэ кетчуп сосиск наано сосиск сосиск аваад утгаар онгоох уу онгоохсоо сосискийг шараад өрхье яа болсоо энэ бас болсоо тэр нь ямар ч аим шиг тоглоо намайг яаж хийж байгаа л ажил хийх юм те аагүй ингэж төрөх юм биш шүү дээ би болохоор зүгээр шидэн шаа тэгээ байцаа байцаа аваад байцаа готлаад болцно болсаа би байцаагүй гэж хэлсэн шүү дээ а тэгээ би дахиад хийх юм уу а ваа за дахиад хийгээд орхие одоо бол хийж чадна шүү дээ Бада би байцаагүй гэсэн гэж сая би байцаа хийгээгүй шүү дээ. Ширээн дээр байгаа байцаа өөрөө голгоо орчиж байгаа юм баг та. Ямар хэцүү хүүхэн бэ? За дахиад. За. Би кетчуп гээгүй шүү дээ гэж. Манай байгууллагын хамаг материалыг энэ хүүхэн үрж дуусглаа. Баа горчисшгүй бодвол баяр зөндөө баярлаа. Айгу амттай харагдчих юм тийм бэ. Горчисгүй кетчупгүй байцаагүй те. Маа хариултаа өөртөө үлдээ гинэ. За үлдээ яа үлдээ. Би сая энэ хүүхэнд за хутгаа авъя. Мэдээч те. Хэрвээ ганцаараа ажиллаж байгаа тог тасрах юм бол аюулгүй газар амьдарч исэн ч хамаагүй заа юу. Гутгатай л бай. Тэ? Таах юм бол хүн гараад ирвэл бүлчиж болно тий. Сүнс гараад ирвэл өөрийгөө бүлчиж болох байхгүй юу? Та нар тэр тухай бодож үзсэн үү? Яах вэ? Сүнс харж айж ухгүй тий. Эсвэл сүнс хүмүүсэнд бариулж алуулж ирсний оронд амин оролцсон дэрүү. Нөх чи. Гарсан уу? Сүнс гараад ирэнгүүт бисээ хутгах шидэд алчлаа штт. Халаа шөө. Хутгахан л угаар. А хүнсээ. Ой залуу те надаа сиртэ бүүргэр өгөөч гинэ. За хэдүүлээ одоо бүүргэр хийж идэцгээе. Ямар гоё харагдаж байна те. Би хараал хийц байцаагүй гэсэн гинэ. За өнгөрсөн. Яг түрүүний хүүхний түүхт автагдчихээ. Аа тэгээ би байцаа хийцсэн. Энэ бүүргэр мэ. Наадхаа яав хэдүүл идчихий заяа. Идээ суучи. Захиалгыг чи хийтэл те. Бүлэг ингээ. Сэр, мах, сэр өөр юу гэлээ болох уу? Аа, чи миний амьдралыг аварлаа шүү гэнэ. Би бүр би чамд өмнөх залуугаас ч илүү дуртай байна энэ 8 мөнгө авч. Би чамд тип үлдээсэн л. За. Кофе, бүүргэр, хот дог. Зөвхөн кетчуптэй гинэ. Хурдлаарай гэж юм. За. Маа, бүүргэр авчи заа ёо. Кофего маа авчи. Үу. Аа чи киоскт ажиллаж сурчлаа шүү. Чи ч гэсэн сайхан ажиллаа. Чиний ард хэн байна гэж юм? Ард хэнийг юм бэ? Эргэж харахаас өмнө яг хутгаа авна.
алга болгош. Оо, мөрэн шиасан. Оо, мөн нохо. Араг үүрсэ. Аа, би борооны өндөрт дуртай шүү гинэ. Эмо нохо бай. Нэг хотдог, байцаатай кетчуптэй. Тэгээ хүүтэн ундаа гинэ. За. Хотдогийг аваад ундаа нь хөргчөнтэй байгаах та. Хотдогнуудаа аваад орхив. Burn hot dog гэж бүлэгдэш. Хайчээ. Бүлэгхийн hot dog-ноо хайчиж бас чадсан шүү дээ. Тэ. Энэ манай киоскт апурлоо жихнээсээ манай захирал бол намайг баг өөрөө ажиллаж салах юм байна. Тэ. Манай нөгөө өмнөх ажиллаж исэн хүн ор сургаа алга болцсон гэдсэн шүү дээ. Намайг бол баг ор сургаа алга болоосэй гэж бодох юм байна. Зүгээр энэ ажлынханд хамаг юмнуудыг үрэн тараа хийгээш хагаад. Зүг. Аа, байцаа алга гинэ. Юм асуу юм. Чи энэ ажлаас айхгүй нөө өмнөх хүнд юу болсныг дуулаад гинэ. Өмнөх хүнд юу болсныг мэдэхгүй. Миний найз байсан юм гэж. За. Галзуувцсан гинэ найз нь. Тэгээ хий юм харж ихэлсэн л юм. Тэгээ сүүлийн удаа уулзахад ингээ нүднээс найз нь харагдчихсэн л юм. За за, юутай ч явлаа гинэ. Баяртай. Уу, би ч гэсэн ер нь юм харж эхлэх гээд тах шиг шүү дээ. Оо, энэ хан дээр бас бичиг үн. За, бити. Тэр нь бити итгээр гинэ. Манай эхнэр наваа хайчлаа гинэ. Ээ, чааваасаа. Энэ өвдөлтийг намдаах юм хэрэгтэй байна гинэ. Чамд ч архил хэрэгтэй байхтай миний гэсэн. Ам пяо гинэ. Айс. Чиккэр хөтэй. Он шилэг бол гусан штэ тэ. Эхнэр айсан бах 5 битгэд 7 уусан ч яа тий. Өө эхнэргүү ганц би 10 их ч уусан яа тий тэ. Хин чамаг өргөлөх юм. Аа миний анц тэ. Оо. Нөлөм саа дэвтэ. Сэтгэлээ дэвтэ. Ба хампя. Байла. Дараа уулцгийнэ. Таваа дуусах өрөөд ирээрээ. Хойло хоёрыг мултлая. Юу вэ? Аа, ажлын цаг дарсан. Хоёр дахь өдөр. Ой, нөгөө мөнгө авч сухтаад өнөхөрөө шүү дээ. Хотдог, хүүтэн пяо гинэ. Ой, дагаа чичи сүүл сухтаадсан шүү дээ гэдэг тий. Би чамд мөнгө өгөхөөснөөш үйлчлэхгүй. Чи өөрөө эзэнт туслахгүй гэж байгаа юм уу гинэ? Чи ч ястаа том алдаа хийлээдэл. Ямар албатай юм шиг баста ой тий. Утга шийдүүлэх энэ. Над дахиад хичнээн утга байна. Аа. Билтэд юу нээр ойр ойрхон идэв хутга тавьчи. Гид хутга шидэх хэрэг гарах чинь билүү те. Сандраад авахараа тэгээд шууд нүүрлэм шидэхэд билээ. Ийм амар киоск байдаг шээс те. Зүгээр ингээд хүнсний юм авах гээд ирсэн чинь ингээд урталт нэг хоёр хутга утга заацсан. Анаар дөрөв хутга шаацсан. Чи битгүү матар хилээ амнасаа гаргаж чаддгүй. Бас жижил чаддгүй гинэ. Тэгээ тийм болохоор хоолоо шингээхийн тулд чулуу иддэг гинэ. Хоёр бүүргэр аваач. Нэг нь байцаа кетчуп горчистэй. Нөгөөх нь сир байцаа кетчуптэй гинэ. За бараг л тогтоочих шиг боллоо. Юу ч үгүй юу гэсэн бэ? Хоттоо хөлөв штт. За эхнийх нь юу шалны бэслэг вэ нөө? Кетчуп бис мисикс. Аа, гүлгий. Ямар үүлийн үртэй гар намайг ажилд авдаг байна вэ нэш. Амг мөнгөөр нь би тоглоо дуусч байгаа хөх, тээ. За. Кау, хот дог. За. Аа. Гүрэ. Чи тэр машины ослоор өгсөн хүний тухай сонссон уу? Оо! Манай нөгөө 5 цагны залуу. Эхнэр нь өөр хүн ир хүнтэй ингээд нөгөө хаяа явцсан гэж сонссон гинэ. Тэгээд согтуу байсан гэдгийн цагдаагийнхан олж илрүүлсэн. Yes! Да, би 5 пи өгөөд алаа шаасаа. Уучаад бити машин бэрээрэл. Болгоомжтойгоор гинэ. За. Кофе. Шинжлэх хичээл хийх гинэ. За. Кофе бол өгөөд орхие. Ортон байлаа шүү дээ. Үнэхээр баярлаа. Энэ газрын төхөө би айгүй сонин түүхүүд сонсч ирсэн гээд. Өө түүхээ өөртөө л үлдээ. Би гацаараа шүн ажиллаж юм те. Хараад ицэн сүнсний түүхээ өөртөө л үлдээ. Бити намайг айлгаад байна.
үнэн үг нэ. Атлаа шүү дээ. Чи бас харсан уу? Хараагүй. Би сохор тээ. Би ч хууль ёсны сохор үн шүү дээ. Хинийг харсан гэж гисэн. За юу чишээ. За за орой оллоо. Би явлаа гинэ. Үгүй л. Хариултаа өөртөө үлдээгээр байна. Ой чи бүргэр махваага юм шүү дээ. Оо тог тасарсан. Одоо яах вүлээ мэдээж хутгаа аавна. Тэ? Хилээд байгаа шүү дээ. Хэрвээ ганцаараа ажиллаж байхад тог тасрах юм бол хутгатай бай, тэ? Эхлээд хутгаараа нөгөө харагц юма дүрч үүснэ. Хэрвээ өөхгүй бахын бол араас нь өөрөө үүсэн шүү дээ. Харсан уу? Цааны үхтгдэхдээ яг нөгөө залуу тэ. Нөгөө 5 PM-ний залуу сая яг сүнснө харагдашаац. Маргааш гандаа орчихсон нөгөө яахаас хойтх боён бай исэх ном уншуулгаас өстө. Үх юма газраа шид өөр яах юм. Аа чи энд ажилласан хэвэрэл юм уу нэ. Чамд их таалагдчихин тэ. Таалагдж байгаа юм байна да. Их цалин өгдөг гэж бодож ийн энэ үгүй штэ. Би чамаг цалингаар хүнсний материалаар нь тоглолцдог байхгүй юу? Ундаа бүр гэрэгнээ. Тэр сир босаа. Миний параноид хөдлөд байгаа юм уу би мэдэхгүй байна. Би айгүй их аимшиг юм. Гэтэ намайг хий нэг нь дагаад байгаа юм шиг санагдаад байна. Энэ аваарч амар хүмүүс зөндөө үйдэх шүүл болгоомжтой байгаарай. Байна уу? Аа би чамаг харж байна. Эмбэ гэсэн чинь дуурхаач. Яа залхаад таас. Нүдэ нээлттэй унтаарай гшээч. Би тий хоцчээ. Манай ажлын газар хичнээн хутга байгаа харсан уу? Э? Би зүгээр бараа харахгүй гараа явуулах хутга аваа чам руу шидэж дөнгөхөр л биш. Хөөе залуу минь. Хоёр аяа кофе авчлах уу? Тэ нэг хот доо гинэ. Болно штэ залуу минь. Хоёр аяа кофе. Аасан. Май. Хэрвээ сонголт байсан бол ирвэхэ цусуух цусуух байсан чи мэдчихээн үгш. Ирвэхэгнээс бол айгүй жирэхдэг гинэ. Нэрнгэс ирвэхэ цусууд юм бах та. За. Утга авсан. Тэ. Ийг ууч чи. Утга хаашаа шийтчихв. Ямар ч үсэн хутгаа бол би шидэж амтсан. Хаашаа шийтснөө л мэдэхгүй байна. Айсан баха, сайн сүнсдэгт айсан бах. Хоёр хотдог. Эхнийх нь. Замдаа явж байгаа би энэ олсон гинэ. Энэ нөхөр чинь нөгөө манай өмнөх ажиллаж исэн гарын найз нь гисэн шүү дээ. За өмнөх ажиллаж исэн гар зөгцсөн олтчих. 50 удаа хутглуулж өгсөн гинэ. 50 удаа хутглуулсан гэхээр тэр олон хутга одоо ганцхан надад л байгаа шүү дээ. Парк ойролцоо бутан дундаас зөгцсөн олтсон л гэн. Тэгээд бороонд зөгцсөн өмхөрөөд байсан л энэ тэ. Тэр ийм юм хүртэх ясгүй байсан л гэн. Хариултаа болгоомжтой байгаарай гинэ. 50 удаа хутгална гэдэг чинь тэ их л олон хутгатай үний ийдэг ажил та тэ. Хинд ийм олон хутга үйд юм болоо. Ааш. А нөгөө хүүхэн. Аа, бурхан минь. Чи тэдрийг харж байгаа үедээ үгүй юу л гин. Чи юу яриад байгаа юм бэ гэсэн чинь. Би чиний нүүрэн дээрээс айц харж гин. Чи энэ ажлаас гарах хэвээр тэ. Нада пяв үг гинэ. Чи ч гэсэн нёгийг уух хэрэгтэй л баг гэж чинь уухгүй штэ. Би чи ажиллая хийж байгаа айгуу тийм зарчимч хүн бохгүй юу? Ажлын цагаар арих уух бол хараатай. Чи энэ бүхэнд ганцаараа биш гэдгийг санаарай л. Би ч гэсэн тэдрийг харддаг л гээд болгоомжтой байгаарай гинэ. Энэ хүүхэн бас сүнс хард юм шиг сүнс ине. Энэ нөгөө нэг хар юмнууд гээд байгаа штэ. Энийг бас хараад байгаа юм шиг бэ. Уу хаагарчдаг ш. Өөр хоолны материал газраар нэг байдаг ш. Үч би авч хэрглэж байгаа юм. Тэгээ та нар энэ хоолны материалд санаа зовох. Энэ олон хутганд юу ч хит санаа зовохгүй нөө. Аа. Сонь хүмүүс юм. Харуулж юм хагас галзуу царайд гар ингээл баахан утхын донд ингээл хоол хийгээ шаадч. Ой наа шалан дээр ч мах унчихаа. Яг одоо мэрэгжлийн хяналт дуудлаа гэж. Хич тэр хутхыг олж хардгүй ш. Юу хоёр бүүргэр гэснээ нёгийг авчаа яваад өгдөг ш. Би сони агарсан хоёр пивэнд санаа зовж энэ. Би ихнийхт нас жоохон санаа зовсон.
эхнийх нь хагалж чад. Ээ хайрын л гэж бодсон. Тэсрэх бүгд үйдэх шаа зөө. Сүнстэй тоглоом биш юм уу энэ чинь?